Асемын дэд хэмжээний хаалттай хуралдаан Асем Вело хотхонд болж улс орон болгонд асуудлаа чөлөөтэй тавих боломж олджээ. 20 жилийнхээ ойн дээр тохиож байгаа 11-р удаагийн дэд хэмжээний уулзалт маш амжилттай болж дэлхийн 1.5 тэрбум хүнд Асем юу ярьж байгаа тухай мэдээлэл хүрчээ гэж Монгол Улсын ерхийлэгч уулзалтын даргалагчийн хуваар сэтгүүлчдэд өгсөн мэдээллийн эхэнд онцлон тэмдэглэсэн юм а. 2 өдөр Улаанбаатар хотноо амжилттай болж өндөрлөж байгаа Асемын дэд хэмжээний 11-р удаагийн уулзалтын үр дүнгийн талаар Европын зөвлөлийн ерхийлэгч Дональд Туск, Европын комисс ерхийлэгч Жон Клод Юнкер, Минмар улсын ерхийлэгч Утин Чао, Словак улсын ерхий сайд Роберт Фицо нар сэтгүүлчдэд мэдээлэл хийсэн юм. Асемын 11-р удаагийн дэд хэмжээний уулзалт хоёр талын уулзалтуудыг маш хангалттай төвшин зохион байгуулснаар 100 гаруй хоёр талын уулзалт боллоо. Улс орон болгон асуудлаа гаргаж тавьж чадлаа. Асем удирдагчдийн төдийгүй нийт ард түмний асуудал хилцдэг эндрээ. Украйны нөхцөл байдал умард Солонгосын цөмийн хөтөлбөр болон өмнөд Хятадын тэнгисийн маргаантай холбоотойгоор аюулгүй байдлын салбарт хамтын ажиллагааг бэхжүүлэх асуудлыг энэ удаагийн уулзалтаар хөндлөө. Өмнөд Хятадын тэнгисийн асуудлаар зөвшөлдсөлт хүрэх эерэг тохио өглөө гэж бид найдаж байна. Энэ асуудлаар Хятад улстай зөвшөлдсөлт хүрэх тийм ч амар биш, гэхдээ яриа хэлэлцээ үр дүнд хүрэх найдвар бий. Монголын ард түмэнд баярлалаа. Би Асемын 10 удаагийн уулзалтанд оролцож байсан. Энэ уулзалт хамгийн үр дүнтэй боллоо. Бүх улсад чөлөөтэй санал бодлоо илэрхийлэх боломжийг олгож чадлаа. Үүгээрээ хоёр тивийг илүү ойртууллаа. Уулзалтын гол үр дүн бол хоорондоо уялдаа холбоотой байх явдал юм. Энэ их бэрхшээлийн эсрэг уян хатан шийдлийг олох нь чухал. Бид тулгуур хан болсон асуудлынхаа хүрээнд маш сайн хилцэл хийлээ. Хоёр ТВ-ийн харилцааг бэхжүүлэхэд бүх салбарт уялдаа холбоо хэрэгтэй. Бид үүн дээр маш сайн ойлголцлоо. Доктортой хөгжил, байгалийн гамшиг эрсдэл, дөрвөсдийн хямрал гээд олон чухал асуудлуудад дуу хоолойгоо нэгтгэж байна. Үүнд юу ч цаад болох учиргүй. Яагаад гэвэл дэлхийн үр дүнгийн хүртэн. Дашрамд Минмар улс 2017 оны 2-р хагаст Асемын гадаад хэргийн уулзалтыг зохион байгуулах болсондоо баяртай байна. Асемын 11-р удаагийн дэд хэмжээний уулзалт өндөр хэмжээнд амжилттай зохион байгуулагдсныг сэтгүүлчдэд мэдээлэл өгсөн эрхмүүд бүгд санал нэгтээ дүгнцгэлээ. 12-р удаагийн Асемын дэд хэмжээний уулзалтыг Бельги улсын нийслэл Брюссель хотод 2018 онд зохион байгуулахаар болж байна.